За даалгаврынхаа файлыг PDF файлаар хэрхэн апплод хийж байршуулах тухай ярив. За GeoGebra.org гэд хаягаараа нэвтэрч ороод за өөрсдийнхөө хэрэглэгчийн ирэхээр нэвтэрч орсон байх шаардлагатай. За энд би өөрийнхөө хэрэглэгчийн ирэхээр нэвтэрч орсон харагдаж байна. За ингээд нүүр хуудсан дээр өөрийнхөө нүүр хуудсыг харах хэрэгтэй. За тэгээд энэний доотод шинэ үйл ажиллагаа гэсэн дээр дарна. За ингэхээр ямар файлууд байршуулж болох тухай энд мэдээлэл гарч ирж байна. Тэгээ эндээс бид нар зураг оруулж болох юм байна. PDF файл авсаргаж болох юм байна гэж ойлгогдож байна. За жишээлбэл би даалт гэсэн гарчиг үүсгээд за PDF файл оруулъя. За тэгээ оруулахдаа хаанаас оруулж байгаа юм бэ гэхээр PDF файлаа компьютерсаа сонгож өгөх ёстой. За жишээлбэл би энд нэг бэлэн байгаа PDF файлыг байршуулж харуулъя. За энэ доор гарч байгаа бичгийг та бүхэн харж байгаа. Энэ бол маш том хэмжээтэй файл байгаа учраас байршуулж болохгүй байна гэж байна. Тэгэхээр та бүхэн файлаа бэлтгэхдээ хэмжээг нь багасгах нь за 5 мегабайт хүртэл байдаг баха. За тэгээ арай бага хэмжээтэй файлыг за ингээд хэмжээ нь болж ивэл ингээд тэр файл маань өөрөө энд ингээд апплод хийгдээд харагдана. Ингээд хийх гээд та өөрийнхөө видеалтын PDF файлаа энд байршуулчлаа гэсэн. Ингээд хадгалаад хаана. За энэ сонголт нь бол линктэй хуваалцсан гэдгийг сонгох ёстой. Нийтийн гэхээр чиний даалгаврыг бүх хүн харах болчихно. Нууцлах гэхээр зөвхөн өөрөө харагдах болохоор багшид даалгавч харагдахгүй гэсэн. Тийм учраас линктэй хуваалцсан гэдэг энэ автомат тохиргоон дээр хадгалаад хаана. За ингээд бүх өөрчлөлт хадгалагдлаа гэд таны энэ профилийн доотод шинэ бие даалт үүссэн чинь гараад ирж байна. За тэрэн дээр дараад ороод энэ share гэсэн энэ тэмдэглэгийг дараад холбоосыг хуулж авна. Энэхүү холбоосыг хуулж аваад нөгөө бие даалтаа илгээх хэсэг дээр комент хэсэг дээр бичнэ. За жишээлбэл одоо энд нэг хүүхэд даалгавраа илгээсэн байна л да. Тэгээд энэ даалгаврыг ингээ харахаар нөгөө компьютерсаа файлаа апплод хийхдээ шууд ингээд холбоос наазын шууд комент дээр бол PDF файлыг авч чадахгүй харин саяныхаа копидсан холбоосоо энд тавиад энтергээд багшид илгээчихнэ. За ингэж оруулнаа.